Больчихлоо. За өөр юм ярих уу? Юу вэ? Төгс залуу шиг санагддаг уу? За үхсэн. Яг хоо хэн нэг үсэх юм бол Бүр араар нь тавьдаг ч үлээ гэлээ юу гэлээ. Халамж. Манийг нь бүр зоддог байсан шүү дээ. Ямар хэдэр даваа. Хүмүүсээс санаа зовдөг юм. Яац юм бэ чи чи? Ер нь тэгээд ороход л арчаатай арчааг нь мэдэгдэнэ дээ. Компанийн нормонд хүрээгүй нэг хүн байгаа. Тэгвэл чөтгөрийг зайлуулдаг боллоо. Ийм их юмнаас одоо хүн халаадах яа тийм. Чи? Зоовч өсөх үү? Яасан? Ажил чинь тэгвэл яагаад юм муу байгаа юм бэ? Зүгээр штэ надаас битгий санаа зов. Цааш нь яар яар. Өглөө амарсан ахalгаа. Гоё юм, гоё юм. Нэг ч гоё биш юм л та. Чам харж байгаагүй юм оруулахгүй. Эргээд харахад манайха шанаацчих юм тий. Ерөөдөө болтон ш. Часта. Жаргалтай үед жаргалтай л байсан шүү. Мэдсээр байж гэдэг нь юу гэж байгаа юм? Харин энэ бол миний найз өрөөний маань хамтрагч Хүллэн байна. Гүү гүү ёстой тийм байхгүй шүү. За энэ зүгээрээ асуудалгүй заяа. Сүүлийн даалгавар хамгийн чухал.